TV8 телевиз үзүүлж байна. Хүч чадал хаана оршдог вэ? Хүмүүр төгс төгөлдрөлөө тэмүүлж, өөрийн мөрөөдлийн хувилбарыг бодитоор төсөөлж, сэтгэлдээ ургуулсаар байдаг. Сэтгэлийн хүчээр бид юуг туулж, ямар амжилтанд хүрч, юуг бүтээж чадах бол энэ бүгдийн хариултыг бид танд үзүүлэх болно. Богино хугацаанд галбирчих ширүүхэн өрсөлдөөнд эргэлт буцалтгүй нэгдсэн оролцогч хишиг буян. Оролцогч хишиг жаргал. Оролцогч Томоко. Оролцогч Уран заяа. Оролцогч Ариуна. Оролцогч Отгон цэцэг. Тэд бодибилдинг фитнесийн дэлхийн хошин авраг, дасгалжуулагч, олон улсын хэмжээний мастер тамирчин, бодибилдинг фитнесийн спортын гайхамшиг мэдрүүлэгч, фитнесийн дэлхийн авраг шалралт тэмцээний хошин авраг, Аз ТV-ийн авраг шалралт тэмцээний хошин алтан медальт, Ace брендийн үүсгэн байгуулагч, олон улсын хэмжээний мастер тамирчин Ануухайн удирдлага дор 45 хоногийг өнгөрүүлнэ. Цорын ганц ялагчийг их хаадын чулуу компани 50 сая төгрөгийн үн бүхий шижир авт. 5 шар апартмент барилгын төсвийн 50 сая төгрөгийн эрхийн бичиг, нийт 100 сая төгрөгийн шагналыг хүлээж байна. Өөрийнхөө төгс хөлбөрийг бүтээхийг хүсэж байгаа бол чадахгүй, боломжгүй, завгүйг шалтгаанаа ардаа орхиод яг одоо бидэнтэй цуг. Өөрийгөө шинээр бүтээж, өөртөө хувьсалхий. Энэ бол Ануухай фитнес шоу. Горих тэрэлж байгалийн цогцлборт газар Ар хүүшийн ам премиум болор resort. Эхний өдөр өглөөний 7 цаг. Гадаа час орсон байна. Заяа. Босоо. Босоо одоо босоо. Босоо. Орсон байна. Хоёлаа арай л эрт сэрээд байгаа юм шиг санагдчихэв үү танд? Би чинь 6 гудалд босдог тий. Та энэ маскнуудаас тавьсан утгач. Өчигдөр тавьсан шүү дээ. Шигшэл аягүй алтай юм билээ. Харин зүгээр юм шиг л тий. Оо энэ ч тийм гоё юм. Байна уу? Оо янзи орсон юм шүү. Энэ чинь тэр нарны тасаа. Тий, нарны тасна. Өвд гэдэг нарны тас төрөхгүй бол. Төрөх шүү. Харин Бид хоёр нарны тас төрхөөс үгүй. Тань хөрч юу? Сайн уу? манай нөхөрчээ. Манай нөхрөө. Яна насны намар гэж та чи надад одоо нөгөө юу яагаад юу чат GPT-д Миний ChatGPT болохгүй байсан. Би Google Translate хийлээ сая. За энэ заяа. Нэмэгний шүүс юм байна. Тэнгүүтээ хэрэглэх арга нь болохоор ерөөсөө ингэж юм. Саладан дээрээ ч хийж болно. 500 г усанд найруулад ч ууж болно. Мөстэй юм нөгөө нэг одоо арх хүмүүс ууж болдог гинэ. За тэгээд энд омега 3 байсан. За Тэг бүгдээрээ энэ солонгос бичгтээс ахгүй. Тэгээд би Google Translate-ээр харсан чинь дотроо EPA, DHA гэдэг омега 3 болон байд юм байл та. Тэгээ энэний нягтршуул гэх юм уу одоо нягт нь айгүй өндөр юм гинэ. шингийн юм. Омега 3 чинь капсултай л гэдэг шүү дээ. Нэрээ шампанаа хэрэглэж үзсэн та. Өчтөр шампанаар өсөө басан чинь. Аа зөөлхөн. Яг тэр нөгөө нэг мэмчлийн үедээ хийсэн. Тэр нэг гоё юм шиг шүү. Харин тэгээд тэр зүгээр ингээд нөгөө юуг ин ангижруулагч тэр чинь нөгөө ангижруулагч үлээ юу нэлээ уурга те. Уургийг хэрэглэхгүйгээр дан шампанаар нь угаахт бүр амар гоё. Би болохоор уургаас хэрэгсэн. Хэрэгсэн үү? Тий. Тэр амар гоё юм зөөлхөн болцсон байна. Өөцлөө Чанаяа. Зүгээр их юм дээ. Их хилээ мардах нь энүү дээ. Дome?
Юу гэдэг юм бэ? Японы хэлээс За болооч. Дайжибу дэс. Дайжобу. Дайжибу дэс. Юу нэх гоё хэлж дээ. Мист нөө би одоо наадаас эргэлж үзээгүй л Одоо байна. ингээд удаагүй байж байгаа юм шүү. Ингээд хэдүүлээ дасгалын үеэр ялангуяа бид нэг бодон бодогтой хөлсөлөөрөө заагаад байдаг шин. Тийм болохоор шууд ингээд яач зүгээр нүүрэн даамаа гоё чигшил өгөөд. Сайн. Эргэлж үзээгүй л байгаа даа одоо. Өнөөдрөөс л Биомист гэж байгаа. хэрэглэнэ. Бас лимит дэмжлэгийн л өнөө юм шүү. Тийм. Эмчилгээтэй гэж байгаа. Тийм байна. Бүсгүйчүүдээ гэж нарийн нандин зүйлсийг хэрэглэх юм аа. Туслах дасгалжуулагч гойлонгоо. За сайхан амсгасан уу? Босорой. Өнөөдрийн бэлтгэлтэй бэлнэ үү? За сайхан амсгасан уу? Өглөөний бэлтгэлтэй бэлнэ үү та? Өглөөний минь босорой бэлтгэлтэй ороор яасан бэ? Тийм эсвэл бэлтгэлтэй хувцаснаас байж байгаа юм. Сайн байцгаана уу? Пэрэгмүн болор resort 5 тамаар л намайг тэгж жаргал гэдэг чочил буудлын захиалгын менежер. Би өнөөдөр та бүхэнд resort-д танилцуулъя. Энэ болохоор манай resort-ийн лобби хүлээн авалтын хэсэг байна. Resort-ын маань тэнж байгаа. Facility үйлчилгээнд дээр болохоор манай coffee shop, Юлан сүлжээ ресторан болон Европ Монгол ресторан ажиллаж байгаа. Мөн фитнес ажиллаж байгаа. Гадаа спорт талбайнууд бүгд ажиллаж байгаа. Мөн ийшээ манад 55 гэр лакшери өрөө байгаа. Тэгээд буудлын өрөө болохоор 117 өрөөтэй 5 төрлийн өрөө байгаа. Та бүгд болохоор deluxe TV өрөө, TV guest room, executive room гэсэн connect room гэсэн сонголтуудтайгаар өрөө манайж байгаа. Мөн хурлын залууд бас байдаг. 7 төрлийн хурлын зал, дээдлэн 300 орчим хүний авна. Босоо хүлээн авалт хийн. Төрөл бүрийн хурал болон сургалтын үйл ажиллагаа манайх ангилдаг. Танах бассейнтэй юу? Бассейн маань одоогоор барайд шүлтэн арга. Гэтэ бассейн маань болохоор стандартын дагуу маш том өндөр талбай байгаа. Вивний хувьд үнэхээр төгс байгаа. Энэ жил болохоор манайх 0-7 настай хүүхдүүд тоглоомын талбай байгаа. Энэ болохоор тухайн үйлчлэгээнд багтсан болохоор хүүхдүүд маань хоолндоо орохдоо эцэг эхчүүд намарч явахдаа хүүхдүүдэд тоглуулах талбай байгаа. Эсвэл нэлийн том юм те. Чи одоо нийтлээ хэдэн давхар вэ? 117 өрөөтэй буудлын зочид буудлын хувьд гэр болохоор 55% гэртэй. Бүгдөө лакшери зохимолтой. Гэрүүн нь болохоор 0 дүүш бүх юмтайгаа. За одоо танилцаар манай 55 гэр тэр байна. Харин гэрнээс гоё харагдаад байгаа. Тэр бас танах үстэй тий. Одоо энэ болохоор 9 хаус тэр дээл хаус бүгдөө манайх удахгүй бас ашиглаж байгаа. Гоё тий. За бас онцлог юм гэвэл манайх онгоц буух талбайтай. Зориултын талбай тэр байна. Тэнд ингээд онгоц буулах боломжтой. Ингээд уул руугаа ингээд бүх вивээ харах боломжтой маш төгс. Тэг гэрүүд их гоё хамаа. Үнэхээр нэр эргэн тойрон яацшгүй юм гоё үзэгсэнтэй тий байгалийн ийм гоё онцгой тий цагц хадуудаар уул хадуудаар ингээ хүрээд Хитэн талбай байсан бэ? Тэгэхээр За тиймд болохоор агарын теннис. Тэнд болохоор теннисний кортууд байгаа. Тийшээ хөл бөмбөг саксных бас байгаа. Дээрээс нь волейбол байгаа. Волейбол манайд болохоор элсних гэдэг явж байгаа. тэр юу вэ? Тэр нэг юм саран хэлбэртэй. Тэр болохоор ариун цэвэр. Club house. Club house-аар үйлчлэгийг авна одоо удахгүй байна. Уучлаарай. Club house гэж юу юм бэ? Ер нь шингэн зүйл гараад. Тандаа жаа. Манайх одоо нөгөө нэг ийшээ энэ буудалтай жишээлбэл амрагчд байдаг болохоор амрах зорилготой болохоор удаан суух болохгүй ресторанууд 10-ыг хааждаг байхгүй юу? Тэнгүүд та бүгд шингэн зүйл ууж жоохон чиг байгаад За, буруу зүйл дуулгалаа да. Сүүл хийх юм аа. Орой шүү. За өнөөдөр болохоор та бүгдийн өглөөний цай хамгийн сүүлийн чийл хүснээрээ идэнэ. Манай Юлан cheat day. Тэгээ манай Юлан рестораны нэрийн хоолнууд бүгд гарна. Та бүхэн хамтлаа идээрэй. Маргаашнаас эхлээд өдөр орой хоолнууд нь фитнес хоолндоо орно. Тэгээ маргаашнаас эхлээд жингээ бариад
Штэ байгаарай гэж. Окей. Баярлалаа. Өглөөнөөс маргааш өглөөнөөс өглөө 7-оос 10-ийн хооронд өглөөний цайнд орж болох юм болов. Манай гэрэн дээр болохоор арай тийм юм арайг байгаа. Тэгэхээр та бүхэн Юлан тэр өглөөний цай уудаг юм байна шүү дээ, тийм ээ. Яаха ингэж ингэж яагаад нүдэн шил маск таасан гэж яагаад ингэж ороод авчих гэж байх уу? Таныг бүгд орж авахгүй гэдэг ийм зургийг ч өгсөн. Баанд утсаа. Царай шалгаж ороод. Нүдэн хөвөлтөж одоо ингэж хэд гойсон өрөөр нь. Шалгуур таних юм уу? 25 хоног гэрээсээ хол дасгалжуулагчийн хатуу хараа хяналтдор байхаар хатуу чанга гэрээ хийсэн оролцогчд маань эхний өдрөө хэрхэн өнгөрүүлэх бол арай гэрлүүгээ гүйчихгүй байгаа да. Энд бид нарын гоё хүлээгээд байгаа юм шиг санагдахгүй надад хамаарч. Би бас тэгэж бодоод байгаа. Энд ч болох юм болов уу? Нөө одоо өөрсдөө ингэ дагуулад орж байгаа юм чи өстө. Гайгүй л үгүй. Ирхүүш. Улаанбаатар хотын шилдэг хятад зоогийн сүлжээ ресторан Юлонгийн 5 дахь салбар. Хятад тогоочийн гараа гаргаж хийсэн амтд зоогийг сүүлийн удаа амтархан идэх боломж тохиолоо. Үснээрээ зоог л хадагтай нар минь. Манай Томоко их чи амьдралынх нь урай нь ерөөсөө гой амттай хоол идэх. Тэгээд бүр насан туршдаа идэх хоолныхоо тоог гаргацсан байвал яг уу. Энэ юу яая? Амтсан хоньны толгой авлаа. Насан туршдаа идэх хоолныхоо тоог гаргацсан байвал яг. Амтсан хоньны толгой шүү манайхаа. Хөлтлөө ер нь хүү. Би нэрээ тоглоомчгүй би ээжэд хэлэхтэй заяа. Нөгөө нэг шууд хин ямар оролцогч байгааг хэлээг байхгүй. Тэгээд за та өөрөө таагаарай заяа гэд Монголд байдаг нэг тийм гадаад хөө хэрнээсээ монголчуудаас Монгол тэр хин бэ гэсэн чинь Томоко гэд мэдж авч байгаа шүү. Тэгээд хоол иржээ. Энэ хаштай ямар ганцтай. Бас жоохон нөгөө мөнгө биш үү? Энэ одоо ингэ идчихээд нөгөө багш болж байна. Гайгүй илүү дээ. Өөртөө эд эд гэж Өнөө төшөөсөн. Өнөө төшөөсөн. манай дээ. Йоо. Хөөшөөр дээр. Тасархай. Хөөшөөр гоёна. Монголчууд бүгдээрээ уурлаа. Энэ мөчөөс хойш ололтын нарийн дэглэм шилжих учир одоо л идэх цаг. Хүсснээ хүртээ дав бүсгүй ч үдэ. би бүр наашаа хөдлөхөө өмнөх орой 10 өнгөрч байгаа. Одоо ингээд шоу дууссан 12 сар хүртэл ер нь идэж чадахгүй юм чинь. Өнөөдөр идчихэж 10 өнгөрч байгаа. Содосоо. Идчихээ мацсан шараад. За багшаа. Яна бахи. За одоо хоолтод бас 2 цагаас бэлтгэлтэй орно. Хувцснуудаа солилцгоо. Багш хүлээж заална. Одоо хоолтод зогсоо. За, жаргах цаг энэ хүрээ дууслаа да. Сайхан хооллоо. Амттай да. Та хааштай тасархай байлаа. Бай бай. Баярлалаа. Мэдээ бид бид дахин үйлчлүүлдэг байгаа. Бэлтгэлийн эхний өдөр. За их цаана. Сайхан амарч цааснаа. Анх ингээд нөгөө зааланд орж ирэхэд ануугаа багшаа хараад жирэмсэн. За их цаана. Сайхан амарч цааснаа. Сайхан амарсан. Хөөхөн ингээд том гизтэй байхыг хараад хайр хүрхлээ. Яг тэгэхээр эмэгтэй хүн болго ер нь хамгийн үзэсгэлэнтэй харагдаг цаг мөч бол яг жирэмсэн байх цаг үе гэж боддог. Жирэмсэн хүн байж те тэр амар гоё ирч хүч
тэр амар гал цогтой байгаа нь бүр тэр хүнийг зүгээр хараад гоё урам аммаар санагдсан. Зигзээсэн нэг жирэмсэн байж бид чинь happy буушаа хоош амар яваа шүү дээ. Өргөш. Багшаал. Яа. Би бол өмнөөс нь санаа зовчих ихтэй эрүүл байж бид нартай хамт байгаарай. Багш. Жирэмсэн чинь бас нөгөө нэг ингээд те ааш цаан жоохон амар байдгийн штэ солигддгийн штэ яа тхийн биш байгаа да угаасаа амар хүн шүү дээ гэж бодсон байхгүй юу? Шөнө хэдэн цаг онцсон? 11:30 2 л гарч байгаа. Нэг цаг авъя. Шөнө нэг цагт онцсон юм уу? Хин нэг цагт онцсон. Нэг цаг үстэй. Нэг 12:30 тэр хацаа. Яагаад нэг цагт онтов? Ерөнхийдөө юмнуудаа бэлдэж агаад тэгээд хэсэг ярьж сууж байгаа тэгээл. Юу ярив? Танилцаад хоорондоо Хэдэн цаг танилцсан та хэд? жич танилцаад. Өчигдөр өөдөнд би сууж байсан. Өөдөнд сууж байхад 3 байнууд дөрүүлээ ресепшн дээр очиж байсан. Тэр та хэдийн ярьсан бүх зүйлийг хажуунаас нь сонссон. Хин байлаа? Уршаалах. За байдал нэг л биштэйд байх чинь. Юу болох нь энэ үү? Буудлын хяналтын камерын бичлэг. Өдшийн 22 цаг 27 минут. Тэр үед л те өөдөнд багш сууж байгааг хараад би уул нь хамгийн түрүүнд багшийг харсан байхгүй. Нөгөө хэд те багш сууж ийна буцъя гэд. Тэгсэн чинь зүгээр штэ өнөөдөр угаасаа багш те биднийг хүснээ идэж болно. Дасгал хэлхээс өмнө жингээ өгөхөөс өмнө одоо идэж ууж болно гэсэн штэ гэдгсэн баггүй. Би яг сууж байхад нэг нь өнөөдөр багш болно гэсэн. Өнөөдөр сайхан ууч гэх тэр хин хэллээ. Би л биш багш. Хин хэлсэн. Би бол тэнд багш байна гэж хэлсэн. Нэг нь ихлээд тэнд багш байна гэсэн. Тэгсэн чинь дахиад нэг хүн цаанаас нь өнөөдөр хэдүүлээ ууч багш ууж болно гэсэн. Хин хэлсэн. Би бол яг болно гэсэн штэ. Яадын би уйлтаа гэж бол тийм үг бол хэлээгүй. Ер нь бүгдээ л нэг амар санаа нэгтэй л хэлсэн шүү дээ. Бүгдээр л юу яасан шүү. Яа уугаа Нөгөө магаш гэх юм бүгдээр өнөдөө. Зүрх нь хариугүй хагарах төглөө. Байцаалт ширүүн үргэлжилж байна шүү. яа уугаа. Би усан дараад гараад ирсэн тийм бүгдөө нөгөө өрөөнд байна гэхэд цаа ороод шоуц. Тийм одоо санаачлаг гаргасан нь ч вэ? Тэ санал тавьсан нь ч вэ? Багш зүгээр идэж ууж болно гэсэн штэ гэдэг хүний ч вэ? Хэлэхгүй ээ би тий. Хилцсэн юм уу манайхан? Өөд бүгдээр нуу юм уу гэж ярьсан шүү дээ. Яаж ийнэ эднэр? Хотод цохилдуулаад байна. Яна яриаг юм уу? Яна би одоо яна. Ямар ч юм болсон шүү дээ. Яна энийг гаргахгүй ч болохгүй юм. Би ямар хогийн хүүхэн бэ ёо. Энэ уул нь та хэдийн Жингчэн нэвтрүүлгийн багийнхаа авсан. Тэгээд авснаас хойш 2-3 жил мэдсэн байх юм. Та хэдийг эрхлүүлдэг газар шүү. Хүүхдээ амралтанд ирээгүй юм.
За доош суугаа. Эхлээд зүв байраа доош суу. За суу. Дахиад байр. Буруу байраад байна. Суу. Алтан ивент төгч. Их хаадын чулуу. Үеийн үед үрийн үр дүвлэгдэх сод бүтээлийг бэдурлан. Алтан ивент төгч. Тэргүүн чансаа. Премиум болор resort. Премиум feeling. Алтан ивент төгч. Golden fries. Туназас. Эрүүл амьдралын энгийн жор. National Life даатгал. Сэтгэл тайван амьдралыг мэдрүүлнэ. Янзтай ясны шил. Дархлаагаа дэмж эрдсээ нөх. Ерөнхий ивент төгч. 5 шар апартмент. Чанартай барилга, бат бөх ирээдүй. Хамтрагч байгууллага Mongolian Tour. Вүүлэ нүүрс ус садлагч. Орхон бьюти салон. Ус арчилгааны доктор Melaxin брэнд. New Origin брэнд. Алтан ивент төгч. Их хаадын чулуу. Үеийн үед үрийн үр дүвлэгдэх сод бүтээлийг бэдурлан. Ерөнхий ивент төгч. Номин хүний хэрэгцээ цум багцсан. За ингээ өнөөдөр та бүхэнтэйгээ 3 багшийн хувьд биеийн бүх хэсгийг өглөл тайлбарлах тасгал авах байгаа. За 2 туслах багшаа танилцуулъя. Тренер Мега. Тренер Го. За ингээд октодоо та бүхний хэмжилтийг авах хэрэгтэй. Мэдээж хамгийн ихний хэмжилт болон хамгийн сүүлийн хэмжилтэн дээрээсээ та бүхний 45 хоногт гаргах үр дүнг чинь одоо дүгнэх ёстой байгаа. За хамгийн ихний хэмжилт өгөх хүн маань хишиг буяа. Урд өмнө нэрхтээ өнөр хэмжүүлж үзчихсэн үү? Өгзөгний тойрог нь хэд гэж бодож байна өөрөөгөө? 89. За, үзний тойрог 96. Өөртөө ч эргэлзээд байна уу та? За, 96. Оролцогч хишиг буян өндөр 160 см, биеийн 57.4 кг, цээжний тойрог 88 см, бэлхүүсний тойрог 79 см, өгзөгний тойрог 96 см. За ингээд таны бүх тойргийн хэмжлэл болон таны апран дээрх бүх өөхний болон булчингийн массыг авлаа. За таны хувьд сарын хугацаанд нийтдээ ойролцоогоор 8 кг масахт бол хангалттай. За ингээд хуранхан харагдаад байгаа боловч өөрийн чинь биеийн онцлог булчингийн масс багтай байна. Дээрэс нь өөхний хувь бас ихтэй. Ялангуяа хэвлэн хэсгийн өөхөлтөнд гуй хэсэг маш их өөхөлттэй байна гэж харж байна. Тэгэхээр хоёулангийн маань хувьд пропорци илүүцсэн хит их бас чин хасахгүй хит чингээ хасчих юм бол булчингийн масс унах учраас пропорци засах программын дагуу хичээлэх нь яг 45 хоногт таны хувьд нийтдээ 8 кг масах хангалттай гэж хөшин үзэж байна. Оролцогч гişиг буйны хувьд эрүүл мэндийн хувьд асуудалгүй учраас цаашдаа бэлтгэлийн хувьд бол нэлээд сайн шахаж ажиллахад боломжтой гэж үзэж байна. Оролцогч хишиг буян 45 хоногт 8 кг-ийн хасаж галбирчих зорилт тавилаа. За дараагийн оролцогч Ибукура Томоко. Хай. За. Оролцогч Томоко өндөр 158 см, биеийн 69.5 кг, цээжний тойрог 102 см, бэлхүүсний тойрог 102 см, өгзөгний тойрог 95.5 см. За таны 49 настай биеийн өндөр боломжийг харьцуулж үзээд хоёулаа сарын хугацаанд ойлонгийн маань хувьд таны хувьд 45 хоногийн хугацаанд нийтдээ хэдэн килограмм асах боломжтой гэж бодож байна? 10 кг. За эндээс хоёулаа жоохон нэмээд 12 кг хасах зорилго тавь. За багшаа. За тэрх шаардлага баярлалаа. За гэсэн баярлалаа. За амжилт хүсье. За оролцогч Томокогийн шинжилгээний хариуг авлаа. Тэгэхээр Томокогийн хувьд бол бас нөгөө гурилан бүтээгдэхүүн хэтрүүлж их хэрэглэдэгтэй холбоотой сахар өндөр гарсан байна. Тэгэхээр ер нь гурилан бүтээгдэхүүн их байнгын тогтмол иддэг хэрэглэдэг одоо хүмүүсийн хувьд бол сахар бол хэмжээнээсээ хэтрэж илүү гардаг. Тэгэхээр эндээсээ үндэслэлээ бас дотор өглөлт их гарсан байгаа. Тэгэхээр эмчийнхаа заавар зөвлөгөөгөөр болон багш тасгалжуулагчийн заавар зөвлөгөөг одоо сайн сонсож Томоко мань бэлтгэлээ хийхгүй бол одоо ирээдүйд бас өөрт нь эрсдэл очих магадлалтай байна гэж үзэж байгаа. Тэгэхээр миний хувьд бол заавалчгүй одоо өөхнийх нь хувийг буулгах шаардлага гарч ирлээ. Оролцогч Томоко 45 хоногт 12 кг-ийн хасаж өөхний хувь буулгах зорилт тавилаа. За дараагийн оролцогч Ариуна. Оролцогч Ариуна
өндөр 170 см, биеийн 99.8 кг, цээжний тойрог 118 см, мэлхүүсний тойрог 108 см, өгзөгний тойрог 113 см. За өгзгөндөө хэр сэтгэл хангалуун байдаг вэ? Өгсөдөө сэтгэл хангалуунгүй. Миний мөн бүдүүн өгжөггүй. Амарлтын бихтэй. Өгзг нь элдвийн бийтэй. Мөн бүдүүн. Мөн бол бүдүүн байна. За харж байна. Өгжөггүй. Өгзг нь элдвийн бийтэй. За харъя шин. За өөрийн чинь байгаа одоогийн чинь бол 99.8 кг байна. За юмын байх ёстой чинь маань 60 кг байх ёстой байна. 99.8-аас 60-ыг хасхид төв. 39.8 кг. Илүүдэд жин 39 хэлсэн чи өмөө өгчихжээ гэж бодож ирсэн. За ингээд оролцогч Ариунагийн хувьд нийтдээ 39.8 кг-ийн илүүдэл өглөлттэй байна. За хоёлоо 45 хоногийн хугацаанд 25 кг хасах зорилго тавь. Адилхан байна. Зөв. 45 хоногийн хугацаанд өөрийнх нь хичээлэх програм жин хасах. Өөхийг хасах програмын дагуу хичээлэх нь нийтдээ 25 кг хасах. За тохиролцоо. За баяр хүргэе. Амжилт хүсье. За оролцогч Ариунагийн хувьд бол ер нь урд нь бэртэл гэмтэл авч ирсэн юм байлээ. Тийм учраас төмрийн бэлтгэл бас эмч санал болгосон байна. Витаминуудаа тогтмол уух шаардлагатай байна. Жингийн хувьд бол одоо хамгийн өндөр жинтэй оролцогч учраас мөн айдал эвлээ хэсгийн өглөлт ихтэй, дотор өглөлт ихтэй байгаа учраас бас ерөөдөө бас шинжилгээний хариу бусад оролцогчтой харьцуулахад бас жоохон доогуур үзүүлэлт гарсан байна. Тэгэхээр зайлшгүй энэ хүн маань оролцогч Ариуна маань жингээ хасах шаардлагатай байх нэ гэж үзэж байна. Оролцогч Ариуна 45 хоногт 25 кг жин хасаж өөхний хөв буулгах зорилт тавилаа. За оролцогч хишиг жаргал. Хэмжилтэндээ оръё. Оролцогч хишиг жаргал өндөр 165 см, биеийн 78.7 кг, цээжний тойрог 98 см, бэлхүүсний тойрог 94 см, өгзөгний тойрог 108 см. За одоо байгаа жин нь 78.7 кг. Таны хэвийн байх ёстой чинь 55 кг. Тэгэхээр хэдэн килограмм илүү вэ? 23 хэл шүү дээ. Тэдний амар сонсогдсон тэр оролцогч хишиг жаргал 45 хоногийн хугацаанд мөн адил биеийн өөхний хувийг бууруулах жин хасах програмын дагуу хичээлэх нь 45 хоногийн хугацаанд нийтдээ 15 кг хасах бүрэн боломжтой гэж харж байна. За. Тохиролцоо. За баяр хүргэе. Амжилт хүсье. За баярлалаа. Оролцогч хишиг жаргалын хувьд эрүүл мэндийн хувьд шинжилгээний хариу бас харьцангуй сайн гарсан учраас 45 хоногийн хугацаанд хүндрэл гарахгүй гэж үзэж байна. Тийм болохоор цаашдаа бэлтгэлийн илүү сайн шахаж ажиллая гэсэн юм төлөвлөгөөтэй байна. Оролцогч хишиг жаргал 45 хоногт 15 кг жин хасаж биеийн галбир засах зорилт тавилаа. За дараагийн оролцогч отхон цэцэг. За амжилтандаа оръё. Оролцогч отхон цэцэг өндөр 172 см, биеийн 74.3 кг, цээжний тойрог 115 см, бэлхүүсний тойрог 95 см, өгзөгний тойрог 106 см. За одоо байгаа бэлхүүсэндээ хэр сэтгэл хангалуун байна? одоо хангалуун биш байгаа. Өөрчилж чадахгүй нэг. Чадна. Таны хувьд одоо илүү булчингийн маасан дээр анхаарч булчингийнхаа маасыг унгаахгүй биеийнхээ өглөлтийг хасах програмын дагуу хичээлэх нэ. Тэгэхээр 45 хоногийн хугацаанд нийтдээ за хоёул 15 кг хасъя гэж зорилго тавьчих уу? Чадах уу? Чадна. За, тохиролцлоо. Амжилт хүсье. За оролцогч отон цэцгийн шинжилгээний хариуг анд медиклаас авсан. За шинжилгээний хариун дээр бол өвдөгний зөөлөн эд болон зөөлөн эдийн шингэн бас дутагдaltaй асуудалтай байна гэсэн юм гарсан байна. Тэгэхээр ерөөдөө бол бэлтгэлийн хувьд бас ачааллыг тааруулж өгөхгүй бол бас нөгөө өвдөгний зөөлөн эдийн асуудалтай хүмүүстэр хэд юм өндөр ачаал өгөх тохиромжгүй байдаг. За оролцогч отгон цэцгийн хувьд шинжилгээний хариун дээр D витамины дутагдaltaй гэж гарсан байна. Тэгэхээр одоо анд медиклаас ирсэн одоо шинжилгээний хариуг эмчтэйгээ уулзаад тухайн эмчээсээ бас заавар зөвлөгөөгөө аваад эмчийн зөвлөгөөнд одоо D витамин өгөх шаардлагатай гэж үзэж байна. Оролцогч отхон цэцэг 45 хоногт 15 кг жин хасаж биеийн галбир засах зорилт тавилаа. За хамгийн сүүлийн оролцогч олон нийтийн төлөөлөл 4 хүүхдийн ээж Авдар Тэхи одонд уран заяа ирж жингээ өгье. Оролцогч уран заяа өндөр 155 см, биеийн жин 65 кг,
цээжний тойрог 99 см, бэлгүүсний тойрог 86 см, өгзөгний тойрог 104 см. За ингээд уран заяагийн оролцогч уран заяагийн хувьд биенжин 65 кг байна. За өөрийнх нь байх ёстой юм бол 45 кг. Тэгэхээр нийт хэдэн килограмм илүүдэлтэй? 20 л. Юу бодогдож байна? Айр дагалснаа бодож байна даа. Өөрт өмнө гэж анзаарч байгаагүй юу? Юурс анзаарч нэг болоод байгаа юм шиг л яваад. Анх удаа л анзаарч байна. Тий. Оролцогч уран заяагийн хувьд 45 хоногийн хугацаанд бусдтайгаа мөн айдал үг асах, жин асах програмын дагуу хичээлэх шаардлагатай байна. За яг нөгөө 45 хоногийн хугацаанд 15-18 кг хасч болно. Гэхдээ одоо өөрийн чинь нийт эзлэх илүүдэлчин боломжтой одоо жин хэлж байна гэсэн үг. Багш хонууд бол 15 кг хасч болно. Хангалттай гэж үзэж байна. За оролцогч уран заяагийнхаа шинжилгээний хариу гэсэн анд мэдэг классаа авлаа. Шинжилгээний хариун дээр ерөөдөө бол бас асуудал гарсан байна. Яагаад гэхээр бас нөгөө 4 хүүхэд гарах зойрхон төрсөн одоо 4 хүүхдийн ээж алдарт гэх юм одонтой бас онцлог юм бүсгүй учраас бас уургийн алдагдaltaа гэж гарсан байна. Ялангуяа олон төрсөн ээжүүдийн хувьд бас уургийн алдагдал их тохиолддог. Тэгэхээр оролцогч уран заяагийн хувьд бол эмчээсээ заавалчгүй заавар зөвлөгөө авч энэ асуудлаа шийдэхгүй бол бас багш тасалжуулагч миний хувьд бол ажиллахад бас хүндрэл гарна. Тэгэхээр анд медиклийн одоо баг хамт олон маань одоо энэ оролцож байгаа оролцогчдын асуудлыг 100% шийдээд өгөх учраас миний хувьд бол цаашдаа дасгал хөдөлгөөний нийлүүлэлхүүг бас хичээллүүлээд сайн шахаж авахд бол гайгүй хаа гэж бодож байна. Оролцогч уран заяа 45 хоногт 15 кг жин хасаж биеийн галбир засах зорилт тавилаа. 45 хоногийн хугацаанд та бүхнийхээ ямар програмаар хичээллэхийг бас хэлж өглөө. Тэгэхээр багшийн заавар зөвлөгөөгөөр одоо туслах багш нартайгаа хамтдаа хэдүүлээд 45 хоногт гой үр дүн гаргахын тулд хичээх хэрэгтэй ах нэ. За ойлгомжтой юу? За. Энэ уул нь та хэдийн жингч нэвтрүүлгийн багийнхаа авсан. Тэгээд авснаас хойш 2-3 ил нэмсэн бах юм. Яна та фитнесийн спортоор хичээллээд энэ фитнесийн шоунд орох гэж байгаа жирээд 2 ил нэмсэн биш үү? Нэмэх гэж орж ирээгүй үстэй. За бэлтгэлийн өмнө октоудаа ингэж их хэмжээгээр идэхгүй. Их хэмжээгээр идчихээ бэлтгэл хийхлээр дотор нь муухай орго бөөлждөг зарим хүмүүсээ. Тэнгүүд өнөөдөр багш нэлээд ачаалтай биеийн өөх айлуулах тасгал хийх гэдэг. Та хэд дээр 7-8 төрлийн хоол захиалж идсэн байна. Хэр их идсэн? Цацсан уу? За юу одоо энэ өдрөөс эхлээд миний заавар зөвлөгөөгөөр хооллоно. Дахиад ийм тос үг ихтэй хоол идэхгүй. Жин хасах явцад фитнесээр хичээллэх явцад 180% хооллолтой хамааралтай байдаг учраас та бүхэн хоолоо сайн барьж үр дүн сайн гаргана. За өнөөдрөөс эхлээд та бүхэн миний заавраар хооллох нь. Тэгэхээр өнөөдрийн бэлтгэл та хэд эдсэн усны чинь бүгдийг биш хатаа ойлгосноо. За бэлтгэлдээ орох октоудаа. За эхлэе. За түрүүний хэлсэнчлэн өнөөдрийн бэлтгэлийн онцлог бол бүтэн биеийн өөх айлуулах дасгал. Тэгэхээр хамгийн эхний одоо бие хадгалт бол спиннингийн дугуун дээр одоо явах байгаа. Спиннингийн дугуун маань одоо хамгийн их калори шатаадаг гэсэн. Тэгэхээр та бүхэн маань өнөөдрийн бэлтгэлийн бие хадгалтыг спиннингийн дугуун дээр явна. Анх удаага спиннингийн дугуун дээр жиж үзэж байгаа юм байна уу? 3 хүн. За спиннингийн дугуун дээр сууя. За спиннингийн дугуун дээр нийтдээ 30 минут чинь гэсэн. За босоод жиж үзье октоудаа. За босоод боломжтой шүү. Нуруугаа хатаа шүү заяа. Аа гэхдээ эндээсээ барьж байгаа. Эндээс орой өдөө тухтай. Заяа жоо чээж дэш босоор жоо. Жохоо тоо. Заачлаад. Амсгаа аваа гаргая. За суугаад жийтэй доошоо суугаа. За эхний 2 минут шүү заяа. Эхний 2 минут амсгаа аваа гаргаарай. За оролцох шишгэ. Шоуны ядагч бол чадах уу? Чаднаа. Бусад оролцогчдоос та юугаараа илүү давуу талтай чадах юм? Би бусад оролцогчдоос илүү төвчээртэй. Тэгэхээр би чадна гэж бодож байна. Хоолон чадахгүй болчихлоо шүү дээ. Амар чадна гэж бодож байна. Чадах уу? Сасэ, хари. За жигээд хэлээр багшлаа. Бусад оролцогчдоос төвчээртэй, хатуужтай. Чаднаа багш. Хамгийн муу харагдаж байгаа оролцогч юм бэ? Нэр нь дуудъя. Тэгэл яг хэнийг нэг ихий бид нар дөнгөж өнөөдөр эхэлж байна те. Тэгэл яг тэн дээр бас чанга сулаа бид нар одоо бол мэдэхгүй байгаа шүү дээ. За оролцогч ариуна бусад оролцогчдоос юугаар илүү хийж чадах? Шооны ядагч бол чадах уу? Би чаданга бодож байна. Яа дэсэр би илүү бүдүүн жинтэй. Хамаг том нь. Тэгээ танаас
Дийхгүй нэ. Тодорхой шүү дээ. Би бусад оролцогчтойгоо бодвол хамгийн нас залуу нь хамгийн жинхэнэ бага нь байгаа. Тэгээд тийм учраас арай гайгүй байх гэж бодож байна. Хамгийн сул оролцогч юм байна. За яг өмнөнийг хэлэхэд бол Томоко гэгч маань хамгийн 49 настай учраас хамгийн анхандараа жоохон сул гэж магадгүй гэж бодож байна. За хамгийн сул өрсөлдөгч. Яг үнэндээ Томоког илүү хичээгээсээ илүү их хэрчүүчтэй байгаасаа гэж хүсэж байна. Альма одоон цэцэг хоёр намайг сул оролцогч гэж хийсэн. Сул юм бэ л да. Тэр хоёрын нүдэнд харагдаж байгаа би болохоор тий. Яг ч тэгээд тэр хүмүүст сул харагдсан байгааз. 8 7 6 За буула маш сайн байна. Би хадаас явлаа. Буугаад амрын хэдүүлээ маш сайн байна. За дугуйнаасаа болгоомжтой. За жоохон амарч. Яг 30 минутын дараа бууж ирээд зогсоход хоёр өвдөг ингээд салганаад байсан нэг сонир хөөцөн юм шиг болол нэг амар сонир мэдрэмж өгд юм миний тэр. Би нэг хүүхд тахта морь ундаг гэсэн аахгүй. Тэгээд морь унжаад мориноос буухаар нэг сони ингээ говьд байдаг шүү дээ. Яг тэр шиг болж ийн явж гаж юм шиг. 30 минут спинд хийлээ сайхан байна. Нөгөө хоол идсний дараа байсан болохоор чихэлдээд айгу хэцүү байсан. Тэгээд би их өнгөрөөд айгу сайхан болчихлоо. Сайн ингээд унжсэн гэсэн өөдөд аймаар ийцэн бодохын жоохон гутгаа гараа ирсэн. Адад хат тэгж иж явахгүй. За оролцогчдоо бие халаалт маань амжилттай болж өнгөрлөө. За оролцогчдын маань бие халаалт маш сайн байлаа. 30 минут эхний бэлтгэл дээр дугуйн бас жин гэдэг бол маш сайн үзүүлэлт. Өдрөө бас хайцсангуу ачаал даах чадвар сайн байна. Үргэлжлүүлээд бидний дасгал гантилта дасгалууд явагдана. Өнөөдрийн онцлог бол биеийн үхсгийн өөх хайлуулах дасгалууд хийгдэж байна гэсэн. За өнөөдөр агшны бол та хэдтэй өөрийнхөө брэнд болох S-Shape брэндийг бэлтгэхээр ирсэн байгаа. Тэгэхээр одоо S-Shape брэнд маань албан ёсоор Европт Унгар улсад үйлдвэрлэгдээд ирдэг. Тэгэхээр Европын стандартад нийцсэн албан ёсоор Монгол бүх одоо шалгалтанд тэнцсэн ийм сайн одоо бүтээгдэхүүн өөгч тагч байгаа. Тэгэхээр S-Shape багшийн брэнд болох S-Shape брэндийг хэрэглэх явцад өөх нь айлж өгөө дээрээс нь давхар арьсан гоё чангарах байна. Та хэд минь 45 хоногийн хугацаанд бол хамгийн хэрэгтэй бүтээгдэхүүний багш навчирсан байгаа. За тэгээ өөгч тагч цэлютийн тос байгаа дээрээс нь уухаар өөгч тагч байгаа шүү заяа. За өөгч тагчийг хизээ уухагийн хүмүүс асуугаад идэв. Бэлтгэлийнхаа өмнө ууж болно. Эсвэл өглөөд уучж болно. Өдрөө болгон уух нь 30 хоног өдрөө болгон бэлтгэлийнхаа өмнө 500 г хүүт уусна. 3 халбыг найруулад бэлтгэлээс өмнө 30 минутын өмнө уух нь шүү. За өөгч тагч уучлаа. Цэлютийнхаа тосыг төрөгчлээ. За ингээд бэлтгэл хийх явцад та хэд маань одоо илүү сайн үйлчлэг нь явагдах нь шүү. За үргэлжлүүлээ гантилтай бүтэн биеийн одоо өөх хайлуулах гантилта дасгал орно. Гантилтэй бүтэн биеийн өөх шатаах дасгал. Энэхүү дасгал нь богино хугацаанд өөхийг эрчимтэй шатааж, биеийн булчинг жигд ачаалуулдаг хамгийн үр дүнтэй дасгал. Тогтмол хийснээр биеийн галбир засагдж, хүссэн даашин за санаа зовлтгүй өмсөх боломжтой болно шүү бүсгүүчүүдээ. За хүл яг ихцээр урагшаа харна шогтоо. За эрүүний харалтаа гантила барья. За нургуу хотоогоо доош суугаарай. Доош суулаа. Амсгаа авлаа бослоо. Гаргатаа. 1 авлаа. 2 зүйтэй. 3. Амсгаа гаргатаа. Нургуу хотоо шүү. За ер нь манай хөлтөд болж шүү. Муу хүн юусаа харагдахгүй байна. Томоко сайн биш үү яарэ. Хамгийн ихний спиннинг хийж яхад болвол боломжийг санагдсан байхгүй надаа. Иймэрхүү асуулт байвал те ингээд гоё юм шүү, амархан юм шүү, боломжийн юм шүү гэж үзэн чинь тэр зүгээр трейлер байсан юм байлээ. Нургуу хотоо. Хотоо л доо. Бос 10 9 8 болоо. Босъё. 6 5 Бэр 5 явж 5 4 3 2 заашгүй дэше бослоо. Ашиг жаргалгүй дөрөв яг хийж болохгүй гэсэн юм хийгээд ах юм. Эхлээд учрыг нь олохгүй ингээд хотойл ингээд бүр учрыг олохгүй. Тэгээ тэн дээр бүр амар хэцүү. Дахиад барь 3 бариад байна. Суу. Барьлаа. Суугаач. 1 2 3 тэр нэг барилт ёо за тэр бол нэрээстэй.
амар байсан. Тэгэл хишиг жаргалаа чамаас болоод ингээд нэгэл Хишиг жаргалаа. За хишиг жаргалаас бол дахиад 10 секунд тоолоо байлаа. Суугаа байлаа явлаа. За тоолоо бөөндөө явлаа. 1. За тоолъё. Нэгэн доош суугаа босгон бол дахиад тоолно шүү. 1. Гараа өргөө. 4. Дохоо дээш өргө. 5. Хөрмөглөө дохоо дээш. За нэг нь унчлаа дахиад барья. Барьж дахиад барья. За барай. Барь. Жаа гүрэж хэлээ. Бари. Эхнээсээ орж ирчээ ууж идэдээсэн. Та эдийг эрхлүүлдэг газар шүү. Хүүхдийн амралтанд ирээгүй байна. Амралтын газар ирсэнгээ андуураад байв. Барьлаа. Дахиад эхлээ барья. За доош суугаа эхлээ зүв бариа доош суу. За суу. Гүй би чи ийм ачаал ерөөсөө автаггүй байхгүй юу да. Тэг би ерөөсөө худлаа яриаггүй шүү дээ. Анхнаасаа л хэлсэн. Би бие тамирын 40 минутыг тасалдаг байсан. Би Сүүлийн 5 4 босооч. Яв 3. Чи наатаа хийж чадахгүй л өөртөө ядагдаж гин гэсэн үг. Сүүлийн 3 аав. Авлаа 2. Авлаа. Бари 10 секунд явлаа. 10. 9. 8. 7. 6. 5. Хамгийн сүүлийн нэг 10 секундын барилдууллаа. Тэгээд тэр бол доосаа тэр амар эс. За энийг л давчвал ерөөсөө цаашаа болох гээд байгаа юм шиг л тэгээд санагдсан. 4. 3. Сайн бай. 2 буслаа. Ямар хэцүү юм бэ ёо. Иймэрхүү байна гэж боцолдоо тэгтэл хэцүү юм байна. Монголоор нэг өнгөө. Амар хэцээсэн. Харсан бах. хөнгөн юм шиг харагдаад байдаг байсан чинь үгүй байсан байна. Амар юм байна. Өнөөдөр л эхний өдөр учраас илүү бас огцомдож байгаа гэж бодож байна. Явандаа энэ хичээрээ яваад илүү хөндрүүлээд илүү савар дүн төрнэ гэж бодож байна. Хоёрт би ерөөсө бэлтгэл хийхгүй саргаад энэ мэдрэмжийг мартчих. Амар нэг юм хүч орж ирж байгаа юм шиг үү. Хурчин. 3 2 шоо босоо дэшээ. Бослоо суух шоо. Өчигдөр та хэд уухта бодох байсан. Заа уран заяагаа. Mongol Event төгч Gem International, Хожирт Эрдэс тус, Red Bull, Energy Drink, Lotus Farm, Кефир Тараг, Хекинго цэвэр шоколад, ерөнхий ивент төгч 5 шар апартмент, чанартай барилга, бат бөх ирээдүй, ерөнхий ивент төгч Номин, хүний хэрэгцээ цум багцсан, хамтран зохион байгуулагч Го Гуаша, Анд Медикал Центр, E-Studio, Алтан ивент төгч Golden Fries, Тунаа загас, эрүүл амьдралын энгийн жор, National Life даатгал, сэтгэл тайван амьдралыг мэдрүүлэн, янзтай ясны шил, дархлаагаа дэмж эрдэсээ нөх, Алтан ивент төгч тэргүүн чансаа, Premium Болор Resort, Premium Feeling. Дараагийн их дасгал маань хавтантай дасгал байгаа. Энэ дасгалын үед бол бүтэн биеийн өөхийг хайлуулж өгөх дасгал байгаа. Тэгэхээр таад маань илүү дутуу одоо нэмэлтчин шаардлагагүй өөрийнхөө биеийн жингээр хийхэд одоо анхан хичээлэгч нарт бол хамгийн тохиромжтой гэсэн. Хавтантай үсрэлттэй дасгал. Биеийн өөхийг жинхэнэ утгаар нь уйлуулдаг гал гаргасан галзуу дасгал. Бэлтгэлийн системд оруулснараа таны өөх хормын төдийд таныг орхино. Дасгалаа хийхдээ хөнгөн үсэрч бөөрөндөө ачаал өгөхгүй байхыг анхаараарай. За доошо суулаа. Эхлээ хөнгөхий авъя. За суулаа. Оп доошо суулаа. Хоёр талд нь ирсэн штэ. За дээр гарч. За суулаа. Доошо суулаа. Оп. Зөв. Нэг. Амсгаалаа гаргалаа. Хоёр. Дөрөөгөө хотоо шүү. Өгтөхгүй шүү. Эхлээ доошо сууя. За суулаа. Дөрөөгөө хотоо. Оп. Авлаа нэг. Хоёр. Оп. Гурав. Багш юу жирэмсэн тэр дасгалуудыг бүр ямар easy хийж ийна. Хөнхийн машинхийн маа нэрээ. 8 9 10 суугаа барь. Одоо барь шүү. Одоо барь. Одоо яг орчих чинь. Одоо суугаа барьж. Барьаарай. Суугач.
Цээж унахгүй нуруугаа хошоо. Чээж нуруугаа хатаа. Хишигч аргалгаа идээд байгаа шүү. Барь. За 10 секунд барьлаа. 10. Хишиг жаргал болохоор үнэхээр уучраа болохгүй байсан билээ шүү дээ хөөрхий. Хурдлаа. 10. 9. 8. 7. 6. 5. 4. 3. Хоёр шоо босоо дэшээ. Бослоо. Шоо. За сүүлийн нэг оролт 20 удаа ороо энэ дасгал дуусгах чинь. За сүүлийн нэг оролт явлаа. Сайн хийвэл дуусгана. Муу хийх юм бол дахин 10 удаа явж шүү. Явлаа. 1. Одоо 2. 3. 5. Атгаа тийж унаахгүй шүү. 6. Өрөн заа явуулж чинь. 7. 8. Зүг ороорой. За сүүлээ. Байлаа. За барь. Доошоо суугаа барь. Шилүү үдээ гараад барь. Гараад барь доош суугаа. Өчигдөр та хэд уухтаа бодох байсан. Заа уран заа яваа. Өчигдөр та хэд ууж явахдаа өчигдөр та хэд пив авч явахдаа бодох хэрэгтэй байсан. Барь. Жон дэшээ өвчл дэшээ. Дэшээ хар. Зээжээ урагшлал, зээжээ дээшлэл. Сүүлийн 10 секунд 10. Барь. 9. 8. Томоогоо босорой. 7. 6. Үгүй хайчих нүвэ Томоко минь. Эхний бэлтгэлээс л ядарч цуцаад эхэлвүү дээ. 5. 4. 3. 2. Бослоо. Дэшээ бос. За босоо дамжгаа. Хөөс гараг. Энэ бол амхан дасгалыг бол хөөстөрөөс Гүнзгий савгаа. ийм амхан дасгал явахгүй багтай үү. Хаштай банцгаа. Оо чөлөөтэй. Чөлөөтэй октодоо. За дасгалын октодоос сүүлийн 5-аас 10 секунд л чухал. Эхний 20 секунд бол тийм сонирн биш. Хамгийн сүүлийн 5-10 секундэд та хэдийн булчин тул ажиллаж байгаа. Тэгэхээр сүүлийн 5-10 секунд болон хаваа оролт дээр илүү сайн төвлөрөх хэрэгтэй. За багш нь сая бариулаа босгоод байгаа шүү дээ тийм ээ. Барьлаа яагаад доош сууж амраахгүй байна вэ гэхээр барьлаа босох тэрхэн 1 секундэд бол булчин маань тул ачаалаа авна гэсэн. Богино хугацаанд өөрийгөө өөрчлөхийн тулд булчингаа тулсан ачаалуулаад гол нь зөв техникээр хийх хэрэгтэй байх нь. Магадгүй та бүхэн маань ганцаараа хийжсэн бол энэ ачааллыг дийлж чадахгүй. Яагаад мэрэгжлийн багш та хэдэг хэрэгтэй вэ гэхээр энэ өндөр ачааллыг та хэдэг даван туулахын тулд бид бүхэн маш сайн шахаж өгч байгаа гэсэн. Тэгэхээр багш тасгалжуулагчтай хийнэ гэдэг бол өөрийгөө 100% дайчилж чадна. Ганцаараа хийж байгаа хүмүүс бол ачааллаа 50%, 60% аваад болчдөг. Тэгэхээр яг суугаад дээшээ босох явцад бол хамгийн өндөр ачааллыг авч байгаа шүү. Заяа. За өнөөдрийн хамгийн сүүлийн дасгал ачаалл бол мэдээний тул авч байна. Мэдээж хэцүү байгаа. Гэтэ одоо хамгийн сүүлийн даваагаад авах гэж байна. За энэ дасгалын үед бол хэвлийн дасгал. Тэгэхээр та эдтэй мэг багш нь хийж харуулах гэж. Сайн хараад аваарай заяа. За ингээд. За энэ хэвлийн дасгал өгтөдөө эмэгтэйчүүдийн хувьд яг энэ давсаг хэсгээ өглөхтэй байдаг шүү дээ тийм ээ. Хаана хүрээд ирвдээ бүсгүүчүүд минь. Одоо шантрахгүй зөвхөн урагшаа. Тэгэхээр энэ хэвлийн доод хэсгийн өглөлтийг маш сайн багасгаж өгнө гэсэн үг. За бас ойлгомжтой. Хэд удаа явах юм? Хэд удаа 15 уу? Хэд удаа явах юм? За харъя өгч 15 удаа. За манайхаа хэдүүлээ Томоко оролцогч байгаа 15 удаа гоё дэмжээ тоолоод өгөөрэй заа. За харъя 15 явна гэсэн. 1 нүдэ анихгүй дээ нүдэ нээчлэх хөрхөн шүү. Зүгтэй. Сайн байж тээ. Ганцхан. За маш сайн байна. За сайн байж тээ. За болчихно. Үгүй хийж чадмаа санаасаа. Тэгсэн. За одоо оролцогч Томоко. Оролцогчтой та хэд нааг барахгүй шүү гэнэ хэлээд байна. Намаа барахгүй шүү. За сайн байна. За дараагийн оролцогч хишгээ. Хин явах вэ? За хишгээ явчих. Хэд удаа явах вэ? 10 удаа яваад үзье. 15 юм уу? 15. За 10. Арай л эрт амгарч байна да. За харъя. 1 2 3. Энэ доор хэн байгаа? Энэ доор юу хараалаа? Ороо. Хаашаа ороо? Бишвэ хэвлэр рүү орно. За 3 руу орсон буруу хэвлээ орё. Хэвлэр рүү орно. За дахиад тоол явах шин. За тоол. За өөрөө тоолоо хийн.
За 10-аараа яваа яв. Хойд ихний өдөр ер нь жоохон хэцүү байгаад байна шүү дээ. Хоо ишиг жаргалаа хийгээ ишиг жаргалаа гэл өнөөдөр би бас нилээх цоллууллаа. Хэдэн удаа явах юм? Би 10 гэдэг сууж байна. Явж үзье. За 10. За явах. За харах шүү. Хоо би дийлэхгүй. Юу дийлэхгүй байгаа? Дийлэхгүй. Юу дийлэхгүй вэ? Би кантинганы дийлэхгүй. За Томокогийн рекордыг эвдэнэ гэж байна. 20 орчих уу? 15 явах бол өөртөө ядаглаа шүү. 16. За болчих. Олдож отхон цэцэг заяа тоо үгүй хэдийг хэлсэн байна. Аим юм шүү. 25-ыг юуны төлөө онцгойд ажилтдаг үлээ. Яг манай нэг онцгой юм чинстэй хөө барал ингээд бүр акробат ирхэл олгол хийх байх л гэж бодсон баг. Тэгтээ онцгой илээгээ тийм юм дээр чи акробат ирэхгүй шүү дээ. Хамгийн гол нь хөл хөрөхгүй юм байна. За одоо хоёлоо олон хүүхд гаргасан учраас хэвлэн хэсэг бас өөрчлөлттэй байгаа. Тэгэхээр хоёулын маань үеийн дасгал бол хамгийн чухал дасгал гэсэн үг. Ойлгосноо? За харъя. Наад шүү. За яв сайн арагшаа бэхлээд начин гэсэн үг. За тоолъё. За яваарай. Ой хөнгө биш үү? 4 5 сайн байна. 6 болоо. Ачаалын нэмлээ авшин. Амьсгаа яаж хуурд чадахгүй байсан? Яаж алин дээр нь амьсгаа гаргах уу? Алин дээр нь эсвэл төгжгүүч гэдэг юм нэг спортч нэг тийм байдаг шүү дээ. Тэрийг чадахгүй нэлийн амьсгаагаа ингээд төгжээд 10 их ингээд хийчингүүтэй нөгөө амьсгаар гаргасан чинь шууд ингээд доош нь ингээд унтсан би. Сүүлийн тоолохгүй сонсохгүй шүү. Хидэ. 2 Яа болтой сайн байна. За одоо хийгээгүй. За сүүлийн тэмээний ачаа үнд 30 удаа явчих. За. За 30 удаа явчих. За хүлээ дэш нүхтэй амьсгаа аваад буулгахтаа гаргаш боломжтой. За яв. 1 2 Чад. Оо аим шигтэй. Би амьдралтаа хизээч тийм дасгал хийж үзээгүй. 2 Бус нь мэж энэ хүнээр тоолоо. За 3 за бустаа 4-т оръё. Шууд амрахгүй шүү. За 13 14 бустаа 14 яваач. Чи надаа биш өөртөө ядагч шүү. Хашаа ороо. Юу юм? Тэгээ яг үннийг хэлэхэд бол би хаана юу ямар болчин руу ороод байгааг мэдээгүй. Тэгээ сандарсандаа бүгд хэвлэе гэсэн болохоор хэвлэе л гээд гарсан да. Юу юм? За босоо. За ороод дуусаа. Яа чигээд байгаа юм бэ? 20 минут зүгээр игээд тасан бэ. Эсээ хийж шүү дээ. Чаргаж маргаж хийж мэдсэн. Нөгөө эдээсээ илүү ичих хэвээр байна. Яг үндэ нөгөө нэг энэ дээр ингээл хэлсэн штэ. Надад давуу тал маань би амар хамгийн бага жин тэр нь хамгийн залуу нэтер гээл тэгсэн чинь. Тэгээ хамгийн сул оролцогч чинь Томоко гэж яд чинь. Би хамгийн сул оролцогч чинь байсан байдгүй. Өнөөдөр бол эхний өдөр маргаашаас бол мэдээж хэрэг тасгал сургуультад бас хүндрээд явах байх. Тэгээд хоол хүнс ч гэсэндээ өнөөдрөөс эхлээд зөв хоолтын дэглэм рүү бас орно, фитнес руу орно. Тэгээд явандаа гайгүй яван чангарах хаа сайжрах байх гэж бодож байна. Бэлтгэхний анхны өдөр хамаагийн харамсан өчигдөө уусан болоод өнөө өдөд амар хэцүү хоёр. Нөө гүлтийн заман дээр гүүгээл тэгэл нэг эхнийхэн чинь айгүй гүггүй явах байлгүй үсч юу багш алгах чинь. За ингээ өнөөдөр бүтэн бие уух хайдвар дасгалыг хамтдаа ээж дуулаа. За ойролцоогоор хэдүүлээ нийтдээ цаг 30 минут хэлсэн биш үү? За ингэж байгаа мэдээч октодаа хамгийн ихний бэлтгэл бол хамгийн хэцүү байдаг. Гэхдээ та бүхэн маань эхэлж байна гэдэг чинь хамгийн мундаг гэсэн үг тийм ээ. Тэгэхээр аливаа зүйлийн эхлэл болгон хэцүү. Гэхдээ цаашдаа дасгал маань илүү хөнгөн болоод таад маань явнаа. Битгий шантраарай. Эхний бэлтгэл дээр хүмүүс айгүй зүрхэн нөхөө айчдаг гэсэн. Байнгын юм өндөр ачаад лахгүй дэ гэж боддог. Эхний бэлтгэл болгон хэцүү. Гэхдээ цаашдаа бэлтгэл болгон маань илүү амттай гэсэн үг шүү.
За багшаага нөгөх өнөөдрийн дараагийн мэлэг бол B брэнд байгаа. За B брэнд маань хувцсны брэнд. Та хэдэд маань маш одоо хэрэгтэй хувцсыг явуулсан байна. Монголдо бол хамгийн сүүлийн үеийн технологиор лазер цэцтэй гэдгээрээ давуу тал болж одоо сүүлийн үед маш олон хэрэглэгчтэй болж байгаа хувцсны спорт хувцсны брэнд. Тэгэхээр олзогчд маань мэдээж фитнесийн шоунд орсон учраас хамгийн чухал хувцас бол фитнесийн спорт хувцас хайд маань хэрэг болно. Тэгэхээр B брэндийнхаа спорт хувцсыг тайлбар бэлгэлэх гэж байна. Ингээд B брэндийнхаа хувцас авахаа явуулаа. Анухай скетч. За. Анухай фитнес шоу. За ингээ октодоо та бүхэнд маань B брэндээс гайхалтай би тухтай хамгийн гоё спорт хувцсыг явуулсан байна. Тэгэхээр та бүхэн маань спорт хувцас өмсөө дараагийн бэлтгэл дээр илүү тав тухтай бэлтгэлтэй хийгэр гэж багшийн зүгээс хүсэж байна. Тэгээд B брэндээ бас хэдүүлээ баярлалаа. Алгаад харчээ те. Маш их баярлалаа. За тэгээ өнөөдрийн бэлтгэлийг хамтдаа удирдан явуулсан багшаар хүрэлцэн ирсэн Юмарж багштай бас баярлалаа. За тэгээ анхаас бидний шоуос танд гарын бэлэг бас бэлгэлж जैन шоу болгон дээр манаас мега агш маань ирж миний ажил тусдаг. Тэгээ энэ удаад бүр илүү их туслах шаардлагатай болсон юм шиг мега агшаа. За тэгээд байнга ирдэх маш их баярлалаа. Байнга туслах маш их баярлалаа. За тэгээ октодоо өнөөдөр гад гарсан хамгийн эхний бэлтгэлээ хийлээ. Эхлэл бүхэн хамгийн чухал. Өнөөдөр уулзах гэхэд маргааш энийх өдөр ирнэ. Хідээс шантарч болохгүй энэ бол ихтэй багш нь та хэдийг өргөжлүүлээ илүү сайн шахаж, илүү сайн үр дүн гаргахын тулд багш нь өөрийгөө 100% дайчилж ажиллана. Ингээ өнөөдрийн бэлтгэлийг даван туулж чадсан, өөрсдөө ядан дийлсэн 6 олзогчдоо баярлалаа. Амжилттай. Цаг хугацаа, үсэл тэмүүлэх, эсвэл хатуужих, үж чадал, төлөвлөлт, алдар хүн зориг төвчээ. Өөрийнхөө төгс үйлбэрийг бүтээхийг хүсэж байгаа бол яг одоо бидэнтэй цуг эхэл. Хэлүүдтэй юм байгаа ертөнцөөс хэлж багш та амар шүү дээ. Нэг ийм уутан чихэр бичээ авчирчаад авах юм сонио. Энэ юу юм? Юу багшаа. Энийг хэн зургийн багийнхан төгсөн юм? Тэгсэн хүн хэн? Энэ тэр аав. Австрийн. Хамтрагч байгуулах Mongolian Tour, Вүүлэ нүүрс ус садлагч, Орхон Beauty Salon, ус арчилгааны доктор Melaxin брэнд, New Origin брэнд, ерөнхий ивент төгч Намн, хүний хэрэгцээ цум багцсан, Алтан ивент төгч, их хаадын чулуу, үеийн үед үрийн үр дүвлэгдэх сод бүтээлийг бэдурлан, Алтан ивент төгч Тэргүүн Чансаа, Premium Болор Resort, Premium Feeling, ерөнхий ивент төгч 5 шар апартмент, чанартай барилга, бат бөх ирээдүй. Өнөөдөр ингээ намны аппликейшнаас би одоо багшийн жахсан ингээ шингэн хүнс одоо шинэ хүнсийг жахаалгах чинь. Тэгэд би ингээ ороо үтсэн шүү дээ. Би анх удаа энэ аппликейшнд ороо үтсэн. Тэгсэн чинь ингээд гэр авах бай, тэрээс бүр бай. Тэгээ хүүхдийн бараа бас бай. Тэгэд ингээ зэрэм ингээ өөжүүд байна уу да. Гэртээ ингээд гэрээсээ гар дийлэхгүй амар завгүй байдаг шүү дээ. Чихнээ бас жахааж болно. Бас надад бэцээ жахаал гэсэн, өндөг жахаал гэсэн. Тэгээ өндөгнээ сонголттой бүр одоо яруу байж шүү дээ. Борсон идсэн бол ямар гоё. Жахаад болно да. За юмсуудаа жахаалчих. Ингээд ороод цацсан багцын дотроо. Манай номны аппликейшн нөнөдө гацхан хотод дотор биш ээ. Орон нутгад бас хөргөлтэй болсон. 48 цаг дотор орон нутгад одоо чи хаана байсан ч ингээ хөргөн. Би манаас одоо төрөлжид байх юм шиг байна. Тэгэхээр төрөлжид бас хөргөлтэйсэн. Амар дөв хүм. Нэмээ аппликейшнаас жахаалсан хүнс ирчихсэн. Яас ихэн захиал би байж. 7 хоногийн хүнс манаас юм. Одоо ихч хоол хийнөө. Орж янзын гоё хоол хий да. За мануусын нэгэн
хар чоколатаа бас авсан. Тэгээ удаан жидагаа бас авсан. Та одоо янз бүрийн хот хийгээдхээ орон зай та. За одоо чихэд хоолны галтхааны гэрт хүрэх гэрээ. Би бас ноосрын жахаасан шүү. Чихэр жахаасан. Хэсэг бисти бэр. За. Премиум болор resort оройн 18 цаг 30 минут. За хурдлаараа мунахаа. Энэ юу юм? Юу багшаа. Энийг хэн зургийн багийнханд өгсөн? Өгсөн хүн нь хэн? Зургийн багийнхнаас энэ одоо өгч байна. Яг ч. Хотоос авчирсан. Тэгээд бэлгэнд ирсэн болохоор өөрөө уудаггүй болохоор гэж бодвол Чи өчтөр уугаа үзтээ. Яагаад зургийн багийнханд хүртэл алкогол хэрэглүүлэх гээд алкогол өгöd байгаа юм бэ? Хахуул өгöd байгаа юм шүү. зүгээр нэг тим юм байдаг үстэй багшаа Монгол нэг чимдааны юмтай явдаг ч юм уу. Фитнесийн шоунд орж ирснээр та хэд ер нь мэдж байгаа юм уу? Анх орж ирсэн өдрөөсөө ингээд уугаал. Зургийн багийнхан хүртэл ахвал өгөөд энэ өөх хөхтөө тэгээд пив арх хөхтэй юм уу? Ямар сони юм бэ? Би бүр гайхаад байна. Бошоо. Гэрэн дээр чинь алкогол хэрэглэхгүй гэсэн заалт байгаа. 45 хоногийн хугацаанд багшийн заавар зөвлөгөөр хооллоно. Багшийн хяналтанд явна. Өчигдөр ихтэл бөөнд уусан. Тэгээ өнөөдөр бэлтгэлийн хийлгээ хүн ойлгоод аятайгаа харьцаад хүн ойлгож явахд чинь дахиад ийм асуудал гаргаж ирээд байгаа юм. Яасын уухгүй бол өччих гээд байна уу чи? 45 хоног шоунд орж байгаа штэ та хэд. Би ямар та хэдтэй 45 жил амьдрий гээд байгаа юм уу? Анхнаасаа юм хариуцлагагүй сонин зан гаргацгаад байгаа юм. Өнөөдөр одоо дөнгөж бэлтгэлийн эхний өдөр. Альмаг энэ хавхул пивийг хараа сууж байна. Миний заавар зөвлөгөөгөөр хоолн цаг нараа баримтлан, хоол ундаа сайн анхаарна, бэлтгэлээ цагтаа хийн. Та хэдийг би байршуулаад илүү гоё үр дүн гаргачихъя гэж авчирсан болохоос биш энэ ч уугаараа архитаараа нийлж сайхан дөргөөрөө гэсэн үүднээс авчираагүй. Өөр алкогол авчирсан хүмүүс байвал одоо шууд үннээ хэлээ гаргаад ир. Авчирсан юм ариуна. Уран заяа. Томог авчирсан уу? Отгоо. Хишгэ. Үнэн үү? За тэгвэл би одоо орж өрөөгч шалгана мэдээ. Ороод чамдаануудтай чинь шалгана. За та хоёрын өрнөс эхлэе. Уран заяа, ариуна. Бусдын сууж байгаа юм аа. Энэ пив аав. Австай юм бүү. За энэ пив аав. Австай юм бүү. За зүгийн үзье, чамдааны үзье. За оролцогч уран заяа илүү зүйтэй юм авчирсан уу? Үгүй авчаагүй. За харъя тэгвэл. Яах гээд нэвтрүүлгийн багийнханд муухай арх марх өгөөд пив өгөөд идэгин. Хэдэн пив болж өтөр уусан юм. Хэдэг болоо? 2. Сони юм бэ? Ч одоо. Ингээ болоо юу? Ингээ болоо. За оролцогч ариуна. Илүү зүйтэй юм авчирсан уу? Авчирсангүй. Авчирсан бол эхлээ гаргаарай. Энийг ер нь бол идэж болно. 88% шоколадтай. Хар шоколад учраас бэлтгэлийн өмнө болно шүү. За. Ишил төгч. Нэг юм л гэж ярьжсэн юм болохоос юу гэдэг хэлээ үү? Зүнхний нэг юм байгаа гэж ярьжсэн шүү дээ. Тэгээ тэр юм пив гэж юусэн яриаг. Хэдүүлээ уухгүй юм чинь. Би хэдүүлээ уухгүй юм чинь зургийн багийнхандаа өгчөө гэж хэлжсэн шүү дээ. За энэ юу юм? За хоёлаа ер нь бол тамхи болон вейп байлуулах хэрэглэхгүй байвал зүгээр шүү. За энийг нь хурааж авчих уу гшин. Яах юм бэ?
Яхан бэ? Нэмж удах чи даа. За энэ одоо тэгэл чамдаанаар нь дүүрэн бандаж авах шүү дээ. За энэ кампин аа. Энийг буруу. За ингээд энэ чамдаанаар дүүрэн бандаж байна. Зөв үү? Зөв. За дараагийн чамдаа. Энэ хоосон. Энэ хоосон. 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 Энэ юу бандаж шүү? Бас миний бандаж. Ямар их бандажтай юм бэ? Хичнээн бандаж бүрчээ би ч одоо. Энэ миний диктофкадлан чөлөөрөө хийсэн номууд. За энэ юу юм? Энэ манай найз аваас энэ миний жирэмсний тест биш үү? Би нэ жалуугаар би энийг хэрэглээд юу хийх юм бэ? Биш үү? Хаа манай найз надаар авсан тест нь Өкө мартаад миний чүнхэн дотор байна. Улаанбаатар кофена хажуудах номын сангаас авсан. Энэ хүн надаар авсан. Би авсангүй. Өөрөө авсангүй тийм арай сарын төвдөгнө бандаж. Би үгсэн нэ жадууг бата миний биш үнэхэр биш. Яа. За өрөөнөөс угаасаа юу ах вэ? Юуж байх. Угаасаа юуж байхгүй шүү. Бид өөрөө цэвэрх магадгүй. Бохор цэврийн хувьд тийм гай цэвэрхэн л. За орлогч Ариуна. Тань татахгүй. Одоо эрүүл зүйн амьдралд нэгэнд орсон бол тамхи татахгүй. Амлж гинэ. Амлж. Нөгөө жирэмсний тест таана. Бэ. Би энэ минийх биш шүү. Үнэхээр минийх биш. Нөгөө та энийгээ дараагаар таана. Энд хүний хамжаад авч өгсөн өгкөө Чи марцсан. 25 он шүү дээ. Харин тий. Тэгээд жирэмсэн байвал яах юм? Байхгүй. Тийм арай бандаж авсан. Байхгүй. Бандаж авсан. Тийм арай сарын төвний бандаж авсан. Харин үнэхээр байхгүй. За энэнгүүрийн амртаач ойлоо шалгахын сая бочноо санаа зовж. Одоогоороо. Тарсан харигдсан юм. Дараачлаа тий. Тарсан байсан. Их ч юм шиг. Энэ муухай юм нахаа. Илүү тутун байгаа ертөнцөө хэлж багш та амар штэ. Цүнхний юм авчирсан юм уу? Та цүнхний юмтай ирсэн. Авчираагүй багш. Өөр буруу муу зуршил байна уу? Байхгүй багш. Архил уунаа. Дуухгүй чаддгүй юм яасан. Гүг одоо уухгүй шүү дээ. Одоо яах гэж байна? Уухгүй багш. Карма марманд янз бүрийн юм явж идэв шүү дээ. Байхгүй. Гадаас юм захгүй шүү дээ. Гадаас хамаагүй юм оруулахгүй шүү дээ. Идэх юм оруулахгүй шүү дээ. Гэмн урдаа гэмшил нь хойно гэж. Одоо яа гэх вдэ өгтөө. Би одоо алчээ. Яа. За энэ чинь ингээ хувцснууд байна. Болж байна. Буруу муу зуршил байгаа юу? Муу зуршил, буруу муу зуршил энэ. Байхгүй. Арх тамхи байхгүй. Байхгүй. Өчигдөр л буруу муу зуршилтай болчихоо гэнт. Би нөгөө өнөөрөө яриад октоодтойгоо бид нэр танилцаа жоохон ярьж сууя гээл өдөр тийм яриа гараад тэгэл Тэгээ танилцаа тийм таалагдав. тэгээд бүгдээрээ л сайхан танилцаал. Энэ ч хувц байна. За энэ онгоолч. Энэ юу? Нөгөө нэг бэлтгэл дээр хэрэг болж магадгүй каски. За. Нэг юм уутанд л чихэр бичээ авчирчаад авах юм байна. Маргааш жургаавалтай ш одоо вэлсээр маргааш нүчи хавдаад. Маргаашинхаа төлөө сормосынхаа төлөө тавьшир. Алкохолны ямар нэгэн асуудал гарахгүй. Багшийн завраар хооллоно. Дасгалаа цагтаа хийн. Дэг журамтай байна. Хариуцлагатай байна. Энд чинь эргэлж наадах гэж орж ирээгүй. Зүгний үзлэхээр бас дайжгүй сайн байлаа. Тэгэл хүнийг эхнээсээ өглүүлээл шөнө орой унтуулахгүй амраахгүй амар тамтай эднэр бүр намайг яаж зовоох гэдэг нь сонио. Чи ингээл одоо юундаа ингээл эхнээсээ дараатлаа уйлаад байгаа. Юундаа уйлаад байгаа. Хүн амар зодор загнаад байгаа юм шиг уйлаад ах юм. Бэлтгэлийн нийлгээ тэрвэрлдээд ямар хөөрхөн саллаа. Альмаагүй. Буруу муу зуршил юу вэ? Нэртээс хэл үнэхээр одоо ингээ ууж иддэг бол тэрээ бас хүлэн зөвшөөрөөд алкохолны хамааралтай болов гэж сүүлрэг өөрөж ойлгож байна. Баш би муудгүй мүү. Тэгээ өчигдөр уучаад уудгүй гэж өгсөн. Өчигдөр би багшаа хамт олноос хоцорчих юм болов гэж бодоод нэг би бас махгүй юу. Тэгээ яасан. Үгүй гэхээр чи юу штэ багшаа. Тэгээд яг ганц нэг угаал гарсан.
Яасан энэ ид чинь өөрөө чинь шахаад ирсэн юм уу? Шахаагүй зүгээр хэдүүлээ хэлцэж жоохон суухад гэж орж ирсэн. Өө ингээ жоохон хөнсөн. Жоохон хэн өө ингээ хэлээд ирэхээс сэтгэнээ ийм басар болоод яаж энэ би харж зүгтээ гэлээгээд Жаахан болгоод уугуулан болчтой юм. Нухаа харагдаж байгаа ч тийм. Хөөрхөн байна уу? Үгүй айгу хэцүү өрөвдмөр харагдаад тест. Тэгээд тэгээд тэрийг нэг уугаад болчихсон. би ч уудах юм. Бас уухгүй юу? Би бол уухгүй. Хамгийн сүүлд хизээ басан. Уухгүй. Хамгийн сүүлд хизээ басан. За эц. Монгол улс даяараа ингээд бишээ өндөхтэй яана. За маргааш нэг шулгуулж хаад болъё да ёо. За оролцогч Томоко. Үзье. Илүү төтөө мэвэл эртгэх шиг хэлээрэй. Яа. Энд хүн гэлбэлзэн гэгчээр сахилгагүй нүд гаргаад яаж вэ Томоко? Цүнхээ үзье л та. За бэвэл шиг илүү төтөө мэвэл гарах одоо харъя. Энэ их ноцтой царай мараа харцсан яагаад байгаа юм? Юу юм? Энэ одоо ямар сони юм бэ? Ямар сони юм бэ? Хэд дахиад байгаа мó? Гарын цаашаа яваадах юм. Хэд байгаа? Одоо ингэж дууссан. Би уудах байхгүй үнэхээрээ. Тэгээ энэ өгч чам. Тэгээд бас багштай танилцгаад бас Одоо надад өгөхгүй дөө багштайгаа одоо би ингээ гизээ ингэсэн тантай арилтаа байж байгаа юм. Тэгээд ерөөсөө өгч чадахгүй тэгээд ийм юм болохоор чинь. За цүнхний үйлчлэг хийлээ. Уул нь өнөөдөр орой сайхан эртгэн шиг амраа гэж бодлоо. Чи юунда майлга энийг тавд гэсэн. Арайч тэ таад. Томокогой. Одоо фитнесийн шоунд та орж ирсэн бол энэ мөчөөс эхлээд гэрээ зурсан бол эрүүл зүй амьдралыг уриалнаа. Жинхэнэ утгаараа энэ шоугаар та бусад хүмүүст үлгэр дуурайлал үзүүлнэ гэж орж ирсэн. Оролцогч Томоко үлдээ бусд нь өрөөрөө орж амрыг. Өрөөнөөс нь амархаас өмнө өнөөдрөөс эхлээ хуваар гаргая ер нь. Тэгвэл та хэд ер нь бүтэхгүй байна. За ингээд 6 оролцогч байгаа зөв үү? За 6 оролцогч маань нэг нэгээр хуваарлагдана. 5 хоногор заяа. За 5 хоногт нь одоо жишээл оролцогч ариуна хуваард гарах юм бол өглөө энэ хэдэн цагаас босч гин. Орой хэдэн цагт унтж гин. Бэлтгэлтэй цагтаа хамрагдаж гин үү? Хоол ундаа барьж гин үү? Үнэхээр юм хэрэглээд ингээ алкогол хэрэглээд тамхи татаад байвал тэрийг нь багштай бүгдийг бичээд хэлнэ. Ингэж та хэдийг бие биенээр чинь шалгуулахгүй бол наазгаараа найзарч нөхөрлөө үр дүн гарахгүй юм шиг байна. 25 хоногт бол маш гоё үр дүн гаргахын тулд маш нарийн чанга шаардлага тавина бий болвол хагас цэрэгжилтийн байдалтай явъя. Ойлгосноо? Фитнесийн зааланд хөл тавьсан тэдний эхний өдөр зүрх алдам хүндхэн бэлтгэл, сандрал төрүүлэн олон асуудлуудаар дүүрэн байлаа. Ирэх өдрүүдэд тэднийг хооллолтын хатуу дэглэм, эрчтэй дасгал хөдөлгөөн, хүндхэн сорилууд хүлээж байна. Өөрийнхөө төгс хувилбарыг бүтээхийг хүсч байвал завгүй, чадахгүй, боломжгүй гэсэн шалтгаанаа ардаа үлдээгээд яг одоо бидэнтэй цуглал. Энэ бол Анухайс фитнес шоу. Дараагийн дугаард Томокогч өөрөөр босоод Явахт мэдсэн мө? битсэн. Тэ юу гэсэн? Би асуусан чинь надтай нэг тоож юм яг. Би л яваад өгсөн. За. Тэгэхээр танаас чөлөө мөл авчихсан байх үү? Би энд ч чөлөө өгдөггүй заяа. Бабаша, тэнэноо. Ямар гоё дадаа тавьсан гэдэг бичдэг юм санагдав. Тэгэхээр чаленж дээр бол мэдээж та хэдийн одоо хүч чадлыг сорьсон хэн хамгийн амжилттай чаленжаа гүйцэтгэж чадах вэ гэдэг нь багш нь харагч байна. Яах гэж энэ дармаа?